Цагаан тос хүүхдийн нүдээр гар зургийн уралдаан. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Манай Цагаан тоосны эсрэг авч байгаа арга хэмжээ маань үргэлжлээд хүүхдүүдийн дунд гар зургийн уралдаан болоод хэрэгжиж байна. За, тэгээд гар зургийн уралдаанд түрүүлсэн хүү маань зургаа найз нартаа гоё тайлбарлаад өгөөрэй. Цагаан тоос бидний одод, тэнгэр, солонгыг харахад саад болдог. Тэгээд хөмөрсийг хордуулж байгаа. Тийм болохоор би цагаан тоосыг хувцас шиг цахилгаанаар нь тайлчихвал гэж бодсон юм. Би том болоод инженер хүн болоод цагаан тоос гаргадаггүй тийм гоё үйлдвэр байгуулнаа. Ийм мундаг багчуудтай болохоор л Эрдэнтийн ирээдүй гэрэлтэй харагддаг юм да. Энэ ирээдүйн болсон хүүхдүүдийнхээ төлөө бид нар цагаан тоосны асуудлыг заавал шийдэх хэрэгтэй байгаа маа. Хэлсэн л бол хийн. Батүлзийн Бат Эрдэнэ.